Жасан байна уу? За миний хувьд бол олон жил төмс идэж ирсэн. Ер нь бол багасаа л хүнснээ ногоо гэвэл голдуул одоо төмс байдаг байлаа шүү дээ. Тэгсэн мөртлөө юм ба шүү дээ. Идэж болдгоо төмс бас байдаг байсан байна. Энийг анх удаа мэдлээ. Жармын бол урд нь сонсож ясан. Гэсэн ч гэсэн одоо үнэхээр тийм баталгаатай жийл бол сонсоогүй. Үнэн чинь билий худалч юм билий гэж. Итгэл муутай. Нэг тиймэрхүү байдалтай байсан. Жишээлбэл одоо ногоорсон төмс гэдэг ч юм уу, соёолсон төмс гэдэг ч юм уу. Тэгээ тодорхой ойлголт байхгүй. За энэ талаар бол идэж болохгүй гэж хүмүүс ярьдаг ч гэсэн үнэхээр идэж болохгүй юм уу, үгүй юм уу? Идүүлж болох юм юу болох юм гээд тийм тодорхой ойлголт бол байхгүй байсан. Тэгээ энэ дээр нэмээд тусдаж ирэх бас ерөөсөө огт сонсож байгаагүй. Хэд хэдэн төрлийн идэж болохгүй төмс байдаг юм байна. Идэх юм бол хордон эрүүл мэндэд юм уу? Хэрвээ хэтэртэр идэх юм бол амнасаа алдах тохиолдол ч гэсэн байдаг юм байна. Ингээд дүгнэлтээс нь хэлэх юм бол биш та. 9 төрлийн идэж болохгүй төмс байдаг гэдгийг ойлгосон. За төмс бол биш та. Эрүүл мэндэд тустай. Тэр тусмаа манай монголчуудын манай ард түмний гол одоо хүнснээ ногооны төрөл. Төмсөнд бол олон төрлийн шимтэж хэлүүд байж байгаа. За жишээлх юм бол нүүрс усны их сурвалж болж байгаа. За тэгээ уур ус байж байна. Витамин С. Энэ бол тархлагыг сайжруулна. Арст гэдэг ясна эрүүл мэндэд тустай. За кал байж. За цусан даралтыг зохицуулна. Булчингийн үйл ажиллагаагаа сайжруулна. За витамин 6, фолын хүчлэг гэдэг байна шүү дээ. Бусад одоо олон төрлийн витамин эрдэс бодисууд агуулгаж байгаа юм. Жишээлх юм бол одоо магний гэдэг ч юм уу, фосфор гэдэг ч юм уу, яс булчингийн эрүүл мэндэд их тустай байдаг. Тийм учраас төмс гэдэг бол бид нарын зүрхний эрүүл мэндэд сайн байна. Эслэг байгаа учраас хоол боловсруулах системийг дэмждэг. Гидсний хөдөлгөөнийг сайжруулдаг. За ингээд тусдаа жир нүүрс ус байгаа учраас эрчим хүчний их сорволж болно. Гэх мэтэр биш та. Төмс бол биш тэрвэ. Зөв төмсийг сонгоод өдөр тусам идчих юм бол бид нарын эрүүл мэнд сайн гайхамшигтай байна. Гэсэн мөртлөө биш та. Одоо хэлэх гэж байгаа энэ 9 төрлийн төмсийг идэх юм бол эрүүл мэнд хохирохоор барахгүй биш та. Хор тавдар үүсэх, амнасаа алдах эрсдэлтэй юм байна. Ийм учраас бид нар төмсчнөө сайн ч гэсэн энэ 9 төрлийн төмсийг андуураад ч гэсэн идэж болохгүй. За нэгдүгüүрд нь ямар төмс идэж болохгүй гэх юм бол хөргөөгчөнд хадгалсан төмсийг шарж идэж болохгүй. За энэ дээр бол тодорхой хэлж байна. Шарж идэж болохгүй гэж. Яагаад үхтэй жирэг төмсийг угаасаа шарж идэж болохгүй. Шарж идэх юм бол акриламид гэдэг хор тавдар үүсэх бодис үүсдэг юм байна. Төмсийг хэрвээ 120 градусаас өндөр температур талаах юм бол эрүүл мэнд хортой болдог. Энийн дараагийн хэсэгтэр ярина. Яагаад хөргөгчөнд хадгалсан төмсийг шарах үед хорн ихсдэг вэ гэх юм бол төмсийг хөргөгчөнд хадгалах үед цардуул нь чихэр болж хавардаг. Чихэр нь хэдий ч нэ их тусмаа шарах үед хэдий ч нэ хортой бодис ялгардаг гэсэн үг. Ийм учраас биш. Хөргөгчөнд хийсэн төмсийг шарж идэж болохгүй. Мэдээж хөргөгчөнд хийх үед чихэр нэмэгдэж учраас төмс амтлаг болно. Амтлаг төмс идэх гэж бодож байгаа юм бол хөргөгчөнд хадгалж байгаад чанж идэж болно. Жигнж идэж болно. Харин шарж идэж болохгүй. Гэсэн ч гэсэн чихэр эрүүл мэндэд муу учраас хамгийн сайн төмсийг хөргөгчөнд хийхгүй гэрийн нөхцөлд байлгаж байгаад чанж идэх хэрэгтэй. За энэ нь болтой зэрэг эрүүл мэнд сайн байгаа юм. Тийм учраас нэгдүгüүрд идэж болохгүй төмсний юу гэхтэй зэрэг хөргөгчөнд хийсэн төмсийг шарж идэж болохгүй гэсэн. Хэрвээ заавал шарж идэх юм бол хөргөгчөнд хийхгүй нар тусахгүй газар гэрийн нөхцөлд хадгалж иж шарж идэж болно. Төмсийг хадгалах хамгийн тохиромжтой дулааныхын хэмжээ нь тгээс 10 хэм байдаг. Энэ хэмд хадгалж иж шарж идэж болно. Гэхдээ шарж идэх гэдэг нь эрүүл мэндэд хортой. За энийн дараагийн хэсэгт хэлнэ. За хоёрдугаард нь биш та. Ургаж гүйцчихгүй төмсийг идэж болохгүй. За энийг бол би энэ удаа судалгаа хийж явчаад анх удаа ойлгосон ч үлээ. Заавал болтой зэрэг төмсөн ургачийн гүйцсэн хойно боловсрол дууссан хойно идэх ёстой. Жимсийг бол боловсрол гүйцсэн хойно идэхгүй болохгүй. Энийг бид нар мэдээж байгаа боловсрохоос өмнө идэх юм бол амт муутай гашуунч юм байдаг. Тийм учраас жимсийг боловсролсон хойно ид. За энийн шиг юм биш тань төмсөж гэсэн ялгаа байхгүй. Боловсрож гүйчихгүй идэж болохгүй юм байна. Яагаад өгдөө зэрэг тэр дутуу боловсрсон үед энэ төмсөн дотроос солонин болоод чаконин гэсэн
хоёр зүйлийн бодис ялгардаг юм байна. За энэ хоёр төрлийн бодис яадаг вэ гэхдээ жирэг төмсийг үлдээ жирэг хортон шавжаас хамгаалахын тулд ялгарч яддаг зүйл. За энэ хоёр ялгарж явах үед болвол хорхой шавж төмсийг идэж хорддог байх нь шүү дээ. За тийм учраас юм байна шүү дээ. Ургач хураалтын чиг болохоос өмнө хурааж авсан төмс эсвэл ургаж гүйчээгүй жижиг төмсийг идэх юм болвол хордно гэсэн үг. Тийм учраас онцгойлон одоо жирэмсэн эмэгтэйч одоо ч юм уу бага насны хүүхдүүд ч юм уу идэх юм болвол эрүүл мэнд насар хортой. Тэгэхээр ургаж гүйчээгүй төмсийг бид нар яаж ойлгохгүй гэдэг жирэг ба шүү дээ. Ихэвчлэн болтой жирэг өнгөн ногоон гэдэг ч юм уу. Хэмжээ жижиг гэдэг ч юм уу. Тэгээд хатууфтар байдаг ч юм уу. Иймэрхүү төмсүүд болвол ургаж гүйчээгүй. За ийм төмс байна. За ийм учраас хоёрдугаард нь болтой жирэг гүйчэд боловсроогүй төмсийг идэж болохгүй гэсэн үг. За гуравдугаард нь. За гуравдугаард нь болтой жирэг хашуун амттай төмс идэж болохгүй. За ингээд төмсөр хоол хийсэн чинь биш. Төмс нь болтой жирэг хашуун амттай ч юм уу, эхүүн амттай ч юм уу. Ердийн тэр төмснөө байдаг тэр сайхан амт нь мэдрэхдэггүй. За ийм төмсийг бол идэж болохгүй. За энэ бол саяын хэлсэн тэр солонин болоод чаконингийн амт юм байна. Зөвхөн одоо ургаж гүйчээгүй төмс биш. Ургаж гүйцсэн ч гэсэн бас тодорхой хэмжээнд энэ хоёр төрлийн хорт бодис агуулсан төмсүүд байж байдаг. Магадгүй тэр ургаж гүйчээгүйсэн байж магадгүй. Харвал боломжийн юм шиг боловч үнэндээ ургаж гүйчээгүй төмс байсан байж магадгүй. За ийм учраас юм байж та хэрвээ төмс хашуун оргож явах юм бол тэр төмсийг жалгаж болохгүй гаргаж авах хэрэгтэй. За энийг бол бас онцгой анхаарах хэрэгтэй. Хашуун ч гэсэн хамаагүй байхгүй. Чармиж хаад ичдэг ч юм уу. Янз бүрийн амтлах хийж ичдэг. Иймэрхүү хүмүүс байх юм бол шүү дээ. Эннээс хойш ерөөсө хашуун төмс идснээр үг. Тэр бол хоол болохгүй өөрчлө хордуулах нь байна л да. За тэгвэл идэж болохгүй дөрөвдүгээр төмс нь юу вэ гэдэг жирэг зүсэгдсэн, гэрчигдсэн ийм гэмтэл авсан төмс идэж болохгүй. За энэ төмсийг хурааж авч явах үед болтой жирэг тэр техникд нь өртөөд болтой жирэг тал болчихсон ч юм уу, хэрчигдсэн ч юм уу, зүсэгдсэн ч юм уу. За ингэж одоо шарах авсан төмсүүд байж байдаг. Харах юм бол зүгээр л зүсэгдсэн төмс байна. Гэсэн ч гэсэн байж тээ энийг идэж болохгүй. Хэрчигдсэн хэсгээр нь болтой жирэг бахтаар, нян, хөгж халдварлцсан байдаг. Тэгээд болтой жирэг чанар нь муучсан. За энэгээр нь болтой жирэг бас байна шүү дээ. Саяын хэлсэн нөгөө солонин гэдэг зүйл үржээд олж ирчихсэн байна. Ийм магадлал их өндөртэй. Тийм учраас юм байна шүү дээ. Эрүүл бүтэн төмс идэхгүй бол болохгүй. Ингэж одоо шарх сарвтай болчихсон төмс идэх юм бол хордно гэсэн үг чаа. Ийм төмсийг хөдөлж авсан хэрэггүй. Хэрвээ өөрөө чинь тариалж байгаа төмс хэрвээ ийм болчиход тэгэхэд хончихсан юм болвол за идсэн хэрэг байхгүй гэсэн үг. За 5 дугаард нь болтой жирэг ногоон төмс идэж болохгүй. Ногоорчсон. Эсвэл хальсан ногоорчсон. За энэ болвол шүү дээ саяын одоо хідэд байсан солонингийн нөлөөгөөр одоо ногоон болчихсон юм байна. Ямар үед ногоон болох вэ гэдэг жирэг төмс болтой жирэг наранд гарсан үед, наранд шаргацсан үед, наранд тавьсан үед ногоордог юм байна. За энэ ногоон болтой жирэг энэ солонин гэдэг зүйл хорт зүйл бий болчихсон. За ийм үчигдэл юм байна. Тийм учраас юм байна шүү дээ. Ногоорсон төмсийг болвол андуураад ч гэсэн идэж болохгүй. Яаж идэх вэ гэдэг жирэг биш. Ногооны бүр арилах хэрэгтэй. Төмсийг болтой жирэг ногоорлоо тэр чигээр нь хайчих бас та болохгүй гэсэн. Хэрвээ хальсныхаа хэсэгтээ баг жирэг ногоорцсон байгаа бол маш сайн халислаад төмснийх нь өнгийг гарч иртэл арилга хийж яагаад идэх юм бол бас болох юм байгаа юм. За энэ солонин болгохтой жирэг нь төв мэдрэлийн системийг нөлөөлнө. Ходоод гидсийг хямруулна, толгойн өвдүүлнэ, бөөлжүүлнэ, суулгана, даталт өгнө. Гэх мэтэр биш та. Асар хортой. Хэрвээ энэ хөндрөөд ирэх юм бол амнасаа алдах холлоос байгаа юм. За энэ хойд солонгост ногоорсон төмсийг идээд амнасаа алдцуулцуц байж идэг. Саяхан өнгөрсөн жил бас энэ Японд домд сургуулийн хүүхдийн хоолнд ногоорсон төмс орж ирээд хүүхдүүдийн биеийн мутсан. За энэ тохиол бас гарсан байгаа. Тэгсэн чинь болтой сургуулийн багш нар төмсийг хадгална гэдэг. Өөрийнхөө агуулгад авч яачихсан. За тэр нь болтой жирэг нарны гэрэл тусгасан юм байна. Ингээд ногоорчсон төмсөөр хоол хийж өгөөд хүүхдүүд бол хоолны хордлого авсан. За ийм жишээ байдаг. За 6 дугаард нь болтой жирэг яасан ч идэж болохгүй төмс нь юу гэдэг жирэг соёолсон, нихаалсан төмс. За энэ бол бас хор үүсчихсэн байна. За мөн саяын хэлсэн одоо тэр солонин гэдэг эд юм байна. Энэ бол энэ соёолж явах үед тэр хорхой шавжд ч юм уу идүүлэхгүй байхын тулд өөрийгөө хамгаалж байгаа. За ийм бодис. За энийг бол ерөөхдөө дийлэн хүмүүс мэддэг зүйл. Соёолсон төмсийг ургаж байгаа төмсийг идэж болохгүй гэж. Тэгэхээр зөвхөн соёог нь авч чад идэж болохгүй гэж байгаа юм л да. Тэр соёоных нь биш тэр няхааных нь уганд
тэр хорн бүр илүү байдаг. Тийм учраас тэр соёолсон гэсгийн угаар нь мэдээ томоохон гэсэг ухч авч хаяхгүй болвол адилхан одоо хордно гэсэн. Ерөн соёолоод эхэлж гэх юм бол тэр хорн төмсөндөө ер нь тарчсан байна гэсэн үг л дээ. Тийм учраас хамгийн сайн бол тэр соёолсон төмсийг бол идэхгүй байх хэрэгтэй. За 7 нүхтэй зэрэг муутсан ялжирсан төмс. За үнэр орчсон, ялчаажсан, харалжсан. За энэ бол ерөөсөө идэж болохгүй тав тодорхой. За яг уу одоо ялжирч муутсан ч гэсэн чанж болох юм болвол багтаар нь вирус нь өчгөө хаа гэж тэгж бодож магадгүй. Гэтэл биш харамсалтай тийм юм болохгүй. Ялжирч муутсан төмс болвол дор нуттай жирийн ням багтаарууд асар их үржсэн байгаа учраас тэрүүгээр хоол хийж идсэн ч гэсэн биш та амтан муухасан гадна биш та өндөр температур тултаж жирийг үхдэг багтаарч байна үхгүй багтаарч байгаа. Тийм учраас мэдээж биш та ялжирч муутсан төмс юу идэж болохгүй. За энэ бол ойлгомжтой хүн болгон мэдээж таарна. Гэсэн мөртлөө намайг дунд сургууль байх үед сургуулийн хоолны гажир ялжирсан төмстэй хоолыг л өгчдөг байсан шүү дээ. Тэгэл төмсийг гаргаж ял бид нар ичдэг байсан. Тийм үе бас байжсэн. За идэж болохгүй 8 дугаар төмс нь бол шарсан төмс юм байна. За энийг болвол биш дээ. Мэддэг хүнч байна, мэдсэн ч гэсэн үл тоомсордолдог ийм хүмүүс ч гэсэн байгаа. Ягаад үг гэвэл биш дээ. Төмсөр хоол хийх үед үндсэн аргын нэг нь төмсийг шарах юм байгаа шүү дээ. Шарах үед нь л тэр үнэр амтнаас сайжирдаг. Тийм учраас шарсан төмсийг идэх дуртай хүмүүс байдаг. Сая бол дутуу ургасан төмсийг, ногоорсон төмсийг, соёолсон төмсийг идэж болохгүй гэж хэллээ шүү дээ. Тэгэл биш дээ. Энэ бүх нөхцөлийг хангасан. Гарчаа байхгүй идэж болох эрүүл шин төмс байсан ч гэсэн тэрийг шархал юм болвол хор бол. Тэгээ ямар хор болох вэ гэдэг жирэг акриламид гэдэг хорт бодис үүснэ. За акриламидыг болвол AG гэж хэлдэг. За энэ нь бол жирэг дэвшилтэт гликасын бүтээгдэхүүн хүчилнэ. За энэ бол нүүрс ус агуулсан хоолуудыг өндөр температур, өндөр градусд халаах үед үүсдэг юм нэгдэл юм байна. Хэдэн градусд халаах үед үүсэх вэ гэдэг жирэг 120 градусаас дээш тосон дотор бучлах үед, шарах үед бий болдог юм байна. За энийг бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас өгсүүлээд улс орн болгоны эрүүл мэндийн гажраас хор тавдар үүсгдэг гэж хүлээн зөвшөөрч анхааруулсан байдаг. За жишээлх юм бол Норвей улсад хийсэн судалгаа байж байгаа. Хэрвээ биш насан турсан эрэгтэй хүн өдөрт 38 микромилграмм акриламид идэх юм болвол за эмэгтэйчүүд нь болтой жирэг 29 микромилграмм акриламид орсон хүнсний бүтээгдэхүүн идэх юм болвол 70 жил хэрвээ энэ амьдралаа үргэлжлүүлэх юм болвол 10,000 хүн тутмаас 6 хүн хорт тавдар нэрвдэх эрсэлтэй гэсэн байна. Хүн болгон бас хорт тавдар үүсэхгүй юм байна. Бонхоо хугацаанд дотор бас хорт тавдар үүсэхгүй юм байна. Тийм учраас юм биш. Идий гэж бодож байгаа хүмүүс бол идэж болно. Би тэр журханд нь орохгүй байх уу гэдэг. Тэгээд ч өдөр болго идэхгүй байгаа учраас гикметр. Энэ болвол биш. Хэрэглэгчдийн өөрсдийнх нь сонголт гэсэн үг. Ямар ч байсан эрдэм шинжилгээний байгууллагаас эрүүл мэндийн гажраас энэ болвол хорт тавдар үүсгдэг гэсэн энэ баримтыг бол харуулсан байна. Тэгэхээр юм биш та. Өдөрт одоо энэ 30 хэдэн микромилграмм акриламид гэдэг нь хэдий хэмжээний шарсан төмсөнд агуулгадаг юм бэ гэх юм болвол ердөө биш та 60 граммын төмсний чипс, потато чипс нэг огт гэсэн үг. За тэрийг идэхдээ 36 микромилграмм акриламид авдаг гэж байна. Бүр хор их агуулсан арай их шиг хэмжээтэй идэх юм бол өдөр тэгтэл 276 микромилграмм акриламид авах магадaltaй гэж одоо бичсэн байгаа юм. За энэ болвол ердийн нөгөө 70 жил идээд хор тавдар үүсэх хэмжээний 10 дахин их хэмжээтэй байх нь шүү дээ. За энийг болвол биш шүү дээ. Ганцхан төмөс биш бусад бүтээгдэхүүнээс авч байгаа шүү дээ. Тийм учраас энэ бүхэн нийлүүрүүдийг бодох юм бол эрүүл бус хоолтой дийлэн хүмүүс болтой энэ хор тавдар тус хангалттай хэмжээний акриламидыг өдөрт сум авч ийн гэсэн үг. За энэ нь болтой жирэг биш шүү дээ. Шарсан төмс. Төмсийн эрдэл өөрийнх нь грин хөгжилд эрүүл сайхан төмс аваад досонд бучлах үед л одоо үүсдэг. Эрүүл мэндэд хортой батсан байна. За энэ дээр нэмээд биш дээ. Шарсан төмс ягаад эрүүл мэндэд хортой вэ гэдэг жирэг. Дахиад 2 жилийн хорн мэгж байгаа юм. Нэг нь болтой жирэг, тос нь болтой жирэг, туранс өөхөн хөвчл.
гэдэг зүйл болно. Тосыг болтой жир өндөр гараад халаах үед. За бүр нарийн ярах юм бол 180 хэм хүртэл халаах юм бол ердийн энэ ургамлын тосууд болвол транс өөхөн хүчил гэдэг хортой бодис болж хувирдаг. За энэ ямар төрлийн тосууд байх вэ гэдэг жирийг шар буурчгийн тос, наран цэцгийн тос, эрдэн шишийн тос, канолын тос гэх мэт юм байна шүү дээ. Өдөр тутам хэргэлдэг хямдхан тоснууд. За энэ дээр нэмээд хоолны газар ресторан хэрэглэгээ тоснууд. За тэгвэл бас дэлгүүрд тавьж худалдаалгадж байгаа шарсан, хуурсан, хайрсан энэ бүтээгдэхүүнүүд дотор транс өөхөн хүчил маш их хэмжээгээр агуулгаж идэг. Тэр бүтээгдэхүүнүүдийг шарах үед, болгох үед нь ашиглаж байгаа тэр тоснууд гэсэн. За энэ болвол биш ганцхан шарсан төмөс биш. Нүүр усны нэгдэл орсон энэ гурлан бүтээгдэхүүнүүдийг болох үед ч гэсэн тэр гурлан бүтээгдэхүүн өөрөө акриламид болохоос гадна тэнд ашиглаж байгаа тэр тосууд нь бас транс өөхөн хүчил болж хувирч байгаа юм. Ингээд болтой зэрэг давхар одоо хорт бодис болж бүрлж ирэх гэсэн үг. За ялгаа байхгүй одоо махыг ч гэсэн шарах үед бас ялгаа байхгүй. Эрүүл мэндэд хортой бодис болж бүрлдэж байгаа. За сүүлийн үед бол энэ Япон, Солонгос соёл орж ирээд мах шарж иддэг болж байгаа. За энэ бол эрүүл мэнд хортой гэсэн. Монголчууд бол махыг шарж идэх нь их ховор. Ямааны бодог хийдэг ч юм уу, тарганы бодог хийдэг ч юм уу. За ийм тохиолдлуудад л одоо шарж хаас биш. Жирийн тохиолдолд бол орхоо хийдэг ч юм уу, өдөр тусам мах чанж идэж явах үед бол ерөөсөн дандаа чанж болгож байгаа шүү дээ. Тийм учраас хорн баг гэсэн. Өөрөөр хэлэх юм бол мах шарж идэх хэрэггүй гэсэн. Тэр тусмаа Солонгос, Японд байж байгаа хүмүүс. Тэгээ барбекю хийж гинэ гэж Америкт байдаг ч юм уу, Европод байдаг ч юм уу, гадна галд төлөөд ядгай гал дээр мах шарж иддэг. За энэ бол ганцхан махч биш, бусад хоол хүнсний зүйлүүд шарж иддэг. За энэ бол эрүүл мэндэд онцгой юм байна. За тэгээд нөгөө төмсөгч нь болтой зэрэг шарахтай зэрэг дараагийн алхамдаа тос нь юу болох вэ гэдэг зэрэг эсэлдэх юм байна. За энэний болтой зэрэг липидийн эсэлдэх гэж нэрлэдэг. Өөрөөр хэлэх юм бол биш үү? Энэ төмсний чип ч юм уу, эсвэл шарсан төмс биш үү? Хүчил төрөгчтэй урвалд ороод эсэлдэх. За энэ үгчлийг хэлж байгаа юм. За энэ болвол ямар үр дүнтэй вэ гэх юм бол хүний биед орохтой ган жирэг, хүний бие эрэхтний эсүүдийг болтой зэрэг эсэлдүүлдэг. Эсэлдэн гэдэг нь болтой зэрэг эс нь болтой зэрэг эвдэгдэн, хөгширнэ, тэгээд өвчлөн гэсэн. Тэгээд хурд бүрийн өвслүүд бий болдог. Ийм учраас юм ба шүү дээ. Энэ досонд хайрсан, болгосон ганцхан төмөс биш, энэ боо борцоход ба шүү дээ. Монголчууд одоо хэвийн боо тэргээд цагаан сар хэргэлдэг, өдөр тусам хэргэлж байгаа. Энэ боо борцоход ч гэсэн ялгаа байхгүй. Шууд болгоод гарахтай жирний идүүлс гайгүй хэрвээ хэдэн өдөр тавих юм бол липидийн эсэлт гэдэг үжигдэл үүсээд хортой бодис болоод хувирчдаг. Транс өөхөн хүчил гэдэг нь бол хор тавдар үүсэхгүй ч гэсэн байна шүү дээ. Зүрхнээ шигтээс тархин цус арга, цусны холестерин нэмэгдүүлэхэд байна шүү дээ. Нөлөөлж идэг. Ийм хүчин зүйлүүд. Хэрвээ транс өөхөн хүчтэй хэрэглэхгүй юм бол байна шүү дээ. Америкийн нэгдсэн улсад жил болгон байна шүү дээ. 10,000-аас 20,000 хүн зүрхнээ шигдээс гэдэг өвчнөд нэрвэгдэг. Тэгээд 3,000-аас 7,000 хүн нас барах эрсдэлээс уртан сэргийлж чадна гэсэн ийм судалгаа хийж байгаа юм. За энийг бол Америкийн нэгдсэн улсын өвчнөө хяналт урдсан сэргийлэх төвийн судалгаагаар гаргаж ирсэн байна. За манай монголчууд бол бас одоо энэ тархин цус харвах, зүрхнээ шигдээс энэ зүрх судасны эмхэхээр нас баралтаараа бас дэлхийд ихний хэдэн байртанд зогсож идэг. Тийм учраас манай монголчууд онцгойлон анхаарах хэрэгтэй. За 9 дугаард нь болтой зэрэг идэж болохгүй зүйл нь юу вэ гэдэг зэрэг потето чипс юм байна. За саяын шарсан төмс гэдэг нь болтой зэрэг гэртээ өөрөө шарж байгаа ч юм уу, эсвэл биш та макт ороод биш та тэр түргэн хоолны газар ороод хамбургер авах үед нь дагалдаж ирж идэг шарсан төмс. Тэр бол эрүүл мэнд юм уу гэсэн. За энэ Америк маягийн хоол хүнс бол сүүлийн үеийн хүмүүсийн амьдралын стил гэж хүмүүс ойлгодог. Хүмүүс мак гэдэг чинь наагдаг юм. Хамбургер шарсан төмс чинь гэдэг ч юм уу, Coca-Cola уучна гэдэг ч юм уу. Энэ болвол биш. Энэ том пус компаниуд дэлхийн ард түмэнд тулган хүлээлгэж байгаа. Ийм хүчээр орж ирж байгаа соёл юм байна. Ашигын төлөө энэ хоол хүнсийг дэлхийрээ хэрэглэхдээ зэрэг энэ пус компаниуд хоолны газрууд ашиг олно. Тэр нь болтой зэрэг улсад бас татварт. Ийм учраас энэ ховийн хөвшил пус компаниуд төр улстайгаа нэгдэж мөнгө жоосон шолж ашиг хонжоо олж байгаас биш.
эрүүл мэндийн тултай зэрэг бодож байгаа юм биш. Харин ч хохироож байгаа юм байна. Энийг одоо сайн ойлгох хэрэгтэй. Тэгэх юм бол тэр Монгол маягийн уламжлалтч болго Америк маягийн орчин үеийнч бол энэ шарсан хуурсан түргэн хоолны газраас хооллохгүй байх. Ягаад хоолж болохгүй байгааг ойлгоно. За эннийх нь ба шүү дээ. Дэлгүүрт тавьгдаж байгаа олон сар өдрөөр хадгалж болохоор зориулгачсан алтай зэрэг энэ төмснө чипс. Potato chips юм байна. Аль одоо 1850-аад оны үеэс бий болчихсон. Жуу гар ижлийн төвхтэй болчихсон. Ийм бүтэгдүү юм байна. За энэ бол ялгаа байхгүй. Төмсөө төмс байна. Халааснуу халаасан, шарснуу шарсан. Дээр нь л зэрэг удаан хадгалах бодис, нэмэлт бодисуудын хүртэл нэмчихсэн. Тэгээд давс хүртэл үрчихсэн. Гекметр бүр хор дээр хорон жуулчихсан. Өлсөөдөж гисэн идэж болохгүй байл. За энийг бол би бас мэдгүй түрүү хэдэн жил өөрийнхөө үр хөвгтүүдэд бас авч өгдөг байсан амттай сайхан. За энэ дээр тавьсан энэ ном бол юу гэхтэй энэ potato chips юм бол та зэрэг донтол гэдэг нэртэй юм ном байгаа. Хүмүүс нь донтчихсан. Хөхөж жалуус. Идэхгүй байж чадахгүй. Ягаад гэвэл тэр хүний дурын хөдлөгч үйл дээр дотор нь бол та зэрэг оруулсан байж жуу гарч тэрийг боловсруулад үнэр амт сайтай болгочихсон. Хараат байдлаар болчихсон. Тийм одоо аюултай бүтээгдэхүүн. За энэ дэлгүүр тудалж байгаа бүтээгдэхүүнүүд бүгд л одоо өөр юм чинь мөнгөний сах. Мөнгөч л одоо хурааж авахын төлөө боловсруулагдсан бүтээгдэхүүн. Тэрнээс өөр чинь эрүүл сайн сайхан болгохын төлөө боловсруулсан бүтээгдэхүүн байхгүй. Тэгээд өөр чинь бас эрүүл сайн сайхан болгоно гэж бүтээгдэж байгаа тэр хүнснээ жил бүтээгдэхүүнүүдэд хаад бас өөрийг чинь давхар өөрийн чинь мөнгөний сахажаар болгоцсон. Тийм бүтээгдэхүүнүүд үнэндээ бололтой жирүү тус болохгүй. Тийм учраас яг хөвгтэй чирэг 9 төрөл идэж болохгүй төмс ярлаа. Тэгвэл тэр идэж болох төмсийг яг уу босон дотор шарахгүй, potato chips болохгүй. Жигэндэг юм уу, чандаг юм уу? Ийм байдлаар байна шүү дээ. Төрөл бүрийн амттай хоолнос болгоод идэж болно гэсэн. За өнөөдөр ярьсныг дүгнэе. За өнөөдөр байна шүү дээ. Идэж болохгүй 9 төрлийн төмс байдаг талаар ярьлаа. Төмс бол манай монголчуудын гол хүнснээ нэг. Бид нар ч гэсэн багасаа олон жилийн дараа төмс идэж ирсэн. Гэсэн мөртлөн ба шүү дээ. Идэж болдог төмс байдаг. Идэж болдог төмс байдаг юм байна. Энийг бол энэ олон номж хоолуудыг уншиж сүүлийн үед л одоо миний хувьд бол тодорхой ойлгож байгаа. За урд нь ултай жирэг ногоон төмс идэж болохгүй, соёосон төмс идэж болохгүй гэсэн яраа байдаг ч гэсэн итгэдэгтэй итгэхгүйтэй. Тийм байдалтай. Ижсэн удаас байна гэсэн үг байхгүй юу? Тэгж ирсэн. Гэтэл энэ бол үнэхээр одоо шинжлэх ухаанаар баталгаажсан эрүүл мэндэд хортой юм байна. За энийг ойлгосон. За тэгэхээр энэ 9 төрлийн төмс нь юу вэ гэвэл нэгдүгээр нь болтой жирэг хөргөгчөнд хадгалсан төмсийг шарж идэж болохгүй. Хоёрдугаар нь болтой жирэг дутуу ургасан төмс идэж болохгүй. Дутуу ургасан төмс ягаад идэж болохгүй гэдэг жирэг солонин болоод чаконин гэсэн хоёр төрлийн хортой бодис агуулгач идэг. Гуравдугаар нь болтой жирэг хашуун төмс идэж болохгүй. Дөрөвдүгээр нь болтой жирэг хэрчсэн ч юм уу зүсгдсэн тэр төмсийг одоо ухаж хурааж авах үед ийм байдлаар гэмтсэн төмс идэж болохгүй. За 5 нь болтой жирэг ногоорсон төмс идэж болохгүй. Ногоорсон төмс нь болтой жирэг саяын хэлсэн тэр солоны. За энэ болтой жирэг нарны гэрэл тусах үед бий болдог. Тийм учраас төмсийг хадгалах үед нарны гэрэл тусгаж болохгүй юм байна. Ургаж явах үедээ наранд гараа ирчихсэн гэсэг нь ногоорчсон байдаг. Эсвэл хурааж авч явах үед ч юм уу наран чухалчихсан. За ингэж ногоорсон төмс идэх юм бол хордно. Хөндөрсөн үед бол амь насаа алах тохиолдол хүртэл байдаг. 6 настай жирэг соёосон төмс идэж болохгүй. За энэ соёолсон буюу нихаалсан төмс бол шүү дээ. Бас өөрийгөө хамгаалахын төлөө саяын тэр солонин болоод чаконинууд тултаж ирэх хоширчсан үе дотор нь. Энэ хорхой шивжээс хамгаалахын төлөө. Тийм учраас соёолсон гэсгийг авчаашхаасан гадна угаар нь сайтар чивэрлэхгүй болохгүй. За ер нь бол их соёолсон төмс бол тэр аяар хорчсон байж магадгүй. За 7 нуттай жирэг мууцсан төмс идэж болохгүй. За энэ ойлгомжтой. 8 нуттай жирэг шарсан төмс идэж болохгүй. Төмсийг шарах үед нь акриламид гэдэг хортой бодис бий болчихсон байгаа. За энэ бол хор тавдар үүсгдэг. Тэгэд энийг шарах үед хэрэгэлсэн тосон нуттай жирэг транс өөхөнгөчл аварчсан байгаа. За энэ бол хүний зүрхний шигдээс цус харвах, цусант холестерин нэмэгдүүлдэг. Тэгээд энэ нуттай жирэг хүчил төрөгчдөд хүрэлцэх үед эсэлдэж эхэлдэг. За энэ эсийг хөшрүүлж байгаа. Өвчин эмхт барагдуулж байгаа. Шилтгаан болдог. Тийм учраас ам байж шарсан төмс бол 3 хорч оголцсон байна. За хамгийн сүүлд нь 9-р болтой жирэг potato chips идэж болохгүй. Дэлгүүрд худалдаж байгаа тэр нимгэн хэрчгсэн. За энийг болтой жирэг potato chips гэж байгаа юм. За энэ бол ялгаа байхгүй саяын тэр хороод бүгд чугалчснасаа гадна дээр нь давстай. Тэгээд удаан хугацаагаар хадгалах бодис тэрийг дээр нэмэ хийчихсэн. Бүр илүү хортой зүйл юм байгаа юм.
За ингээд энэ 9 төрлийн төмсийг идэж болохгүй талаар ярьсан. Тэгээд төмс болвол эрүүл мэндэд сайн. Тэр нь олон төрлийн шимтгэлүүд байж байгаа учраас юм байна. Төмсийг бүлүүлж аваад өдөр тусам идчих хэрэгтэй. Гэсэн ч гэсэн саяын хэлсэн энэ 9 төрлийн төмсийг идэх байх хэрэгтэй. Ингээд дэлгүүр дороо бид нар төмсийг зөв сонгож авдаг журшилтай. Гэртэн төмсөн зөв хадгалдаг арга барилтай. Төмсийн устай жирэг зөв аргаар хоол болгож, боловсруулж иддэг ийм амьдралын хөвшилтэй. Өөрөөр хэлэх юм бол шарахгүй, жигэндэг ч юм уу, чандах ч юм уу ийм байдлаар иддэг болох юм бол манай монголчууд ултай жирэг өвтөн жовлонд барихдахгүй эрүүл саруул урт удаа наслана. За энэ бол ерөөсөн гарч байгаа байхгүй. За ингээд анхаарал тавьсан та бүхэнд маш их баярлалаа.